Монгол ухааны МОНГОЛ Академийн ерөнхийлөгч Монголын улс төрд хатан тугаа мандуулан гарч ирсэн их эв намын дарга Зулагийн Батутхан манай ард түмний үсэн хүлээж байсан МӨНХ ТЭНГЭРИЙН УХААН 3 боть ардчлалын 3 ботийг ийхүү гаргаж өнөөдөр та бүхэн энэхүү ботийг талын Монгол даяар зарлан тунгаглаж байгаа их үйл явдлын гэрч болж байна. Та бүхэндээ дахин халуун баяр хүргэж байна. Зулагийн Батутхан хэмээх энэ л эрхэм хүний оюун тархийг халаан байж мөнх тэнгэр ба шинжлэх ухаан, мөнх тэнгэр ба Монгол хүн, мөнх тэнгэр ба Монгол төр гэсэн 3 боть ардчлалын эрэлт, байгалийн ардчлал, Монгол ардчлал гэсэн 3 ботийг бичиж дуусгаад ийхүү та бүхэндээ үйлдвэрийн будган хангалсан анхныхаа дээжийг барих гэж байна. Түүхийн гэрч басан та бүхэндээ дахин халуун баяр хүргэж байна. Номын хурмыг нээж үг хэлнүү хэмээн Монгол ухааны МОНГОЛ Академийн эрдэмтдийн зөвлөлийн дарга соёлын гавьяа зүтгэлтэн үржингийн хөр баатрыг өрж байна. За та бүхний амрыг айлтгая. Сайхан амарч байна уу? Оюун санааны хувьд ирж ба цагийг им бэлгшээл болгож Батутхан доктор маань 6 сайхан ботой бидэнд өргөн барилаа. Монгол ухааны МОНГОЛ Академийн ерөнхийлөгч доктор Зулагийн Батутхан газарт мөргөж тэнгэр шившиж бичсэн эрдэм судлалын тулгуур бүтээлээ баримтгалан соёлд, оюуны соёлд хүн заяатанд дэлгэн барьж байна. Мөнх ТЭНГЭРИЙН УХААН, Монголын ардчлалын ухаан гэсэн энэ урамсан цуврал нь орчлонгийн оршин ухааны түгээмэл хууль түүний тэтэм мөнх тэнгэрийг нээн тайлж тайлбарлан таниулах замаар тэнгэр язгуурт Монгол ухааны гайхамшгийг нотлон нотлох их хэрэглэгдэхүүн цаашид түгээн дэлгэрэх хөлгөн шаштар болсон байна. Монгол ухаан бол хүндрэлтний зөв оршин ухаан. Түүний нэгэн гарц гаргалгаа бүхий мөнх тэнгэрийн ухааны мөн чанарыг сэрээсэн танин мэдгүй юм аа. Тиймээс мөнх тэнгэрийн ухааныг судлана гэдэг нь Монгол ухааны язгуурын эрэлд мордож байна гэсэн үг ээ. Ер нь Батутхан язгуурын эрэлчин ясны эрдэнтэн хүн учраас хязгааргүй хязгаар болсон орчлонгийн оршихуйн зүй тогтол түгээмэл хуулийг нээн тайлах хальсарч зүрхшээмээр бэрхийн бэрх судлагдахыг сонгож сэтгэлэн чөмөж чөмгөн шимэгдэл зүтгэж энэхүү судалгааны ард гарч номоо баримтгалан нээлттэй хийж байна. Мөнх ТЭНГЭРИЙН УХААН цуврал нь мөнх тэнгэр ба шинжлэх ухаан, мөнх тэнгэр ба Монгол хүн, мөнх тэнгэр ба Монгол төр гэсэн 3 ботоос бүрдэж байна. За мэдээж энэ гурван судалгааны нэвтрэн гарах голч мөрч шугамн мөнх тэнгэр. Түүнийг шинжлэх ухаан Монгол хүн, Монгол төртөө уйж тухайлан батлан судалсан уг судалгууны эрлийн язгуур шинжийг тодорхойлж байна. Судлаач Монгол хөрсөнд буулган уг асуудлыг судлахыг зорьсон байна. Мөнх тэнгэр ба шинжлэх ухаан хэмээх 1-р бот мөнх тэнгэр бөө нүүдлийн соёл гэсэн 3 хэсгээс бүрдэх өгөөд хэсэг бүрэн бүлэг зүйлээр задарч нарийсж байна. Мөнх тэнгэр хэмээх 1-р хэсэг ихтэл тэнгэризм, тэнгэрийн оршин онол хуулийг тодолж мөнх тэнгэр нь дээд танин мэдгүй супер тарих дээд мэдээллийн технологи супер нэгдэл гэх мэтээр занглаа асуудалд холбогдож байна. Үүнийг шинжлэх ухааны мэдлэг суурилсан өнөөгийн үеийнхэн тайлж эдгүрэн нэгдмэл ойлголтод хүрэх боломжгүй юм байна. Учир нь хүндрэлтний бүтээсэн мэдлэгийн дөрвөн ай сангийн зөвхөн нэг хэсэг нь шинжлэх ухааны мэдлэг юм. Баримтад буюу баталгаанд тулгуурлаг шинжлэх ухааны мэдлэг нь сүнс зөн бэлэг
логик сэтгэхүй нэн шинэ үеийнхний мэдлэгтэй зарим талаар зөрчилдөг зүйл улам бүр нэмэгдэж байна. Энд шинжлэх ухааны ололт төгслийг огт үгүйсгээгүй бөгөөд гагцхүү орчлон хэмээх нэгэн бүхлүүдэн тогтолцоо оршихуйг хэрхэн мэдлэгийн бүхий л хүрээнд цуудал нэгдлэр навч үзэх тухай асуудал яригдж байгаа юм. Орчлон бол байгаль. Орчлонгийн бүх юмс энергийн шүтэлцээнд нэгдмэл оршдог бөгөөд орчлонгийн бүх одны гэрлийн эрчим хүчний дээд нэгдэл нь мөнгө тэнгэр юм байна. Тиймээс мөнгө тэнгэр нь дээр сэлийг хөх тэнгэр биш. Харин орчлонгийн тухай хамгийн бүхэл цогц бүрэн мэдлэг бүхий дээд танин мэдхгүй юм аа. Энэ утгаараа мөнгө тэнгэр бол орчлонгийн тухай туйлын үнэн. Дээд шинжлэх ухаанд төдийгүй орчлонгийн мэдээллийн сан бүхий супер тарих гэрлийн эрчим хүчний дээд нэгдэл болох супер нэгдэл юм байна. За гол дүгнэлт нь ингэж гарч ирж байна. Үнэхээр орчлон гэгч нь амин чанартай бөгөөд тэр нь оршихуйн шүтэн барилга цул нэгдмэл тогтолцоо юм байна. Судлаач энэ тухай нэгээс нөгөө рүү утас зүгээр хөвөрдөх мэт урган шилжиж үнэлэмжээс дүгнэлтээс он суртахуун болгон томьёолох замаар энд дэлгэрэнгүй гүйсэн байна. Бат хотхон бол өөрөө өгөгдгүн. Тэр ертөнцийн амьсгал дотоод чандын анирлагч, гадаа шинжийг тодлогч ийм бие хүн байна. Тиймээс мөнгө тэнгэр ба шинжлэх ухаан ботын 1-р бүлгийн бөө нүүдлийн соёл гэсэн 2-3 дугаар хэсэг он сонирхолтой бичигдсэнд гайх зүйл алгаа. Өөрөө ч ингэж үтсэн байна. Энэ номыг бичгтээ өмнө бичсэн Монгол суу ухааны судалгааны үр дүнгууд болон Тэнгэрээс ирсэн өгөгдөл мэдээлэл шинжлэх ухааны онол хуулиудыг төлхөө ашигласан гэж өөрөө тэмдэглэсэн. Эндээс тодорхой ойлгож байгаа хаа. За мөнгө тэнгэрийн ухаан 2-3 дахь бот нь мөнгө тэнгэр ба Монгол хүн, мөнгө тэнгэр ба Монгол төр гэсэн цувралууд байна. Судлаач аливаа зүйлийг язгуураас нь эхэлдэг төрөлхийн гэмээр яс чанараараа Монгол хүний тухай ярихын тулд дэлхийн эд амьдрал үүссэн хүний үүсэл уг гарвал их сурвалж төдийгүй хүний бүтэц, хүний мөн чанарыг хүртэл тухайлан судалсан байна. Энэ өндөр босгот өргөн судалгаан дээр Монгол хүний тэнгэр шүтлэг, онгоц сахиус, мөн чанарыг тэнгэр язгуур мөнгө тэнгэртээ сүслэн бичсэн үнэхээр бахархам санагдлаа. Тэрээр бас ингэж ütсэн мөнгө тэнгэрийг бүрэн гүйж тань мэдэхгүйгээр Монгол хүнийг бүрэн таних ойлгох боломжгүй юм а гэж. Энэ нь орчлонгийн хүмүүс төдийгүй одооны монголчууд хандсан хандлага бизээ. Түүний мөнгө тэнгэр ба Монгол төр зоврлыг эдүгэ эрхэм дээдсүүд, их хурлын гишүүд, улс төр сонирхох залуучуудад сургуучгийн зориулалтаар уншуулмаар бодогдож байна. Хүн төрлөختөнд монголчууд төрч ёсны түүхийн хичээлийг 13 дугаар зуунд зааж байгаагүй юм шиг, эзэн Чингис их засаг хөл байгаагүй юм шиг өнөөдөр ийм зэрлэг зэрэмдэг зэвэргэнтэл дөртөө яагаад болчихвоо. Лодонгийн төдвийн оройг өсөм шиг Баогийн лавсрангийн ингэсэн тамггүй төр өнөөдөр Монгол төрийг Монголыг маань самарч байна. Төрийнхэн Батодхон докторыг сонсох цаг ирж байна. Түүнийг сонсно гэдэг нь мөнгө тэнгэрийг сонсно гэсэн үг ээ. Мөнгө тэнгэр нь орчлонгийн төрчөөс болохыг Зулагийн Батодхон Батодхоны судалгаа өгдлөөр өнөөдөр дэлгэрэнгүй дэвшүүлэн тавьж байна. Доктор Батодхоны Монгол ардчлалын ухаан цуврал нь Монгол 3 бот байна. Ардчлалын эрэлт, байгалийн ардчил, Монгол ардчил гэсэн 3 ботоос бүрдэж байна. Ардчлалыг улс төр гэж явсан ойлгож явсан нэгэн үеийнхэн 20 гаруй жилийн төөрөгдлөө энд цэг тавьж явах шиг байна. Тэрээр бас энд ингэж бичсэн. Энэ номыг бичгтээ би зүрх гэсэнгүй. Харин асуудлыг өөр өнцгөөс хандсан хэрэг гэж доктор манд тэмдэглэж байна. Тэр өөр өнцөг гэдэг нь ардчлалыг тань мэдэх, тодорхойлохын тулд нийгэм эдийн засаг тань мэдэх оюунснаа боловсрол, ёс суртахуун улс төр гэх зэрэгээр олон салбарт эрэл хайгуул хийснэ хэлж байна. Тэгэхдээ тэр төгс төгөлдөр ардчлалыг хайгаагүй.
Харин хүн төрлөختөнд ардчлал сонгодог утгаараа байхгүй юм биш үү гэсэн энэ дүгнэлтэнд эцсийн эст хүрч байна. Тэрээр ардчлал бол эргчлөө хэмээх тунхаглаар хайдал хүний нийгмийн хүрээнээс олсонгүй. Ардчлалыг олсонгүй. Тэгэхээр яг энэ тунхаглаар байгалийн хүрээнээс хайсан юм аа. Тэгээд ардчлал гэж чухам юу болохыг уг үндсээр нь буюу мөн чанараар нь амин чанараар нь олсон гэж ингэж бичсэн шүү. Түүнийг байгалийн ардчил, Монголын ардчил гэсэн номын аль алинд нь хамаатуулан ойлгож болно. За Монгол Суу ухааны МОНГОЛ Академийн 10 жилийн түүний үүсгэн байгуулагч ерөнхий элч зулаагийн бат тутганы энэ 6 цуурлаар иймхүү дуулай шууган тарин тэмдэглэгдэж байна. Тэгэхээр Монгол Суу ухаан, Мөнх Тэнгэрийн ухаан, Монгол хүн байх ухаан, Монгол ардчлалын ухаан, Монгол төрийн шинжил ба намгүй төрт Монгол зэрэг энэ цувралуудыг өмнө бат тутган маань хийж хагас олон цуврал бот хэвлүүлсэн хагас 1000 гаруй цувралыг уншиж Монгол Суу ухаан, Мөнх Тэнгэрийн үзэсгэлэнг монголчууд Монгол дуурхтны хүрээнд тасралтгүй сурталчил гайхамшигтай үр дүнд өнөөдөр хүрээд байна. Түүний орслонгийн оршихуун язгуур эрлийг дэлхий сонирхож эхэллээ. Та бид Монголын Суу ухааны МОНГОЛ Академийн энэхүү гайхамшигт сурлаар аялах гэж байна. Доктор Зулаагийн бат тутганы Мөнх Тэнгэрийн ухаан, Монгол ардчлалын ухаан 6 бат сурлын ном иймхүү номын нээлт иймхүү эхэлж байна. Та бүхэнд баяр хүргэе. Монгол Суу ухааны МОНГОЛ Академийн эрдэмтдийн зөвлөлийн дарга Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн Үржингийн Хүрлбаатарт баяр хүргэв. Үндэснээ урлагийн их театрын урдын дууч Монгол улсын гавьяа жүжигчин Баасан хүүгийн Батболд, үндэсний урлагийн их театрын урдын дууч Монгол улсын гавьяа жүжигчин Сосор урмын цогц сайхан, морин хуурч Монгол улсын соёлын дэргүн ажилтан Мөнх хотын Алтан бат, агуу их үгдээдсийн зуунаар дуулсан эртний сайхан аялах уу уйхан зам твийн наран эгшиглэх болно.
Манай соён гэгэрүүлэгч телевиз Монгол суугааны МОНГОЛ Академийн гайхамшигтай 10 жилийн түүх энэ эрдэмтэн бат отгоны оюуныхан их бидийг шалган байж утсан ном бүтээлийн он жилүүдэд үргэлж шадарлан хамт байгаа билээ. Монголын ард түмэн цэнхэр дэлгэцээрээ дамжуулан энэ л хүний гайхамшигтай лекцийг дорнын уудам талаас алтан өндөр сардгууд өмнө нь цэнхэр говьоос хөвсгөлийн хөвч тайх хүртэл үзэж тэгэрч хавлаа. Ингээд өнөөдөр биднийг баясгаж, өнөөдөр биднийг омогшуулж, өндөр тэнгэрүүддээ өргөл өргөж байгаа Монгол суугааны МОНГОЛ Академийн ерөнхийлөгч Монголын их хэв намын дарга Зулаагийн бат отгоныг өгтөн авцгаая. Бүгдээрэнд энэ өдрийн МӨНХ ТЭНГЭРИЙН ивэлтэй гигэн халуун мэндийг хүргье. Тэгээд бүгдээрээ номын сайхан хуримд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баяр талархаж байгаагаа илэрхийлж байна. Хувийнхаа зүгээс болон академийнхаа зүгээс. За миний хувьд физикийн хүн учраас би бас энэ юм руу зүгээр нэг мухарсгээр юм уу шашин шүтлэг гэдэг утгаар би ороогүй маа. Онлайн физикийн группт багтаж онлайн физикийн судалгаа хийж дубнаад цөмийн шинжилгээний нэгдсэн институтэд хамтарсан илтгэлүүд маань эрдэмшилгээний илтгэлүүд маань хэвлэгдэж нэлээд сайхан амжилттай явж байгаад тэгээ онлайн физикийн гүн рүү ороод онлайн физик гэдэг маань үндсэндээ нүдэнд харагдахгүй гарт баригдахгүй атомоос цааших ертөнцийн физик юм. Тэгээд тэр атомоос нааш бит бодисын физик болоод ирэхээр зэрэг үзэгдэл юмсын физик болохоор сонгодог физик гэдэг. Атомоос цааш нүдэнд харагдахгүй гарт баригдахгүй юмсын физик болоод ирэхээр сонгодог бас физик болдгийг. Ингээд сонгодог бас физикийн салбарт ороод судалгаа хийгээд атомын гүн рүү ороод цөм рүү орчлоо, цөмийн гүн рүү ороод явтал чинь харсаар байтал энэ бит зүйлс атомынхаа цөнд очоод хоосон чанараас бүтсэн. Ингээд хоосон чанар гэж юу юм гэдгийг хайж бүдтийн гүнхан руу орж нууц тарины явс хоосон чанарын онолыг жаахан судалж байгаа. Үзэж байгаа. Жаахан тайлбар майлбар хийж үзээ. Залуу байсан юм уу 20 идэх настай. Тэгээд дараагаар нь парапсихолог руу ороод тэгж явж итэл манай Монголд бөө дэлгэрээд харсаар байтал 19 настай хүүхэд онгод буулгаад 80 хэдэн настай өвөө болоод ингээд нөгөө физикийн онлоос уншиж ирсэн юм маань амьдрал дээр биетэрээ гараад ирэхээр зэрэг гайхсал та яг нэг үлэгт хов хүний хувьд. Тэгээд ингэж явж байгаад Монгол юмыг судлая гэд юуны өмнө Монголын ардын аман зохиол руу орсон. Тэгээ энэ улсын төв номын санд байгаа бүх гар бичмлийг бүх номтоо нь уншсан. Бүр тэр эртний үеэс. Тэгээд учрынч жаахан ойлгож эхэлдэг болоо тэгж явж байгаад тэгээд дараагаар нь малчин амьдрал Монголоо ер нь мэдх юм байна гэд би чинь сэлэнгэд бүрээд аж ахуй дээр өссөн малаас хол өс. Хинтээ аймагт малчин айлд очиж жил 8 сар тасралтгүй амжилж амьдарч тэнд малчин амьдрал жоохон гадралдаг болсон. Тэгээ эргэж орж ирээд бөөмөө судалж явж байгаа. Тэгээд алтан дээд гэрээ гэдэг судартай уучраад тэгээд одоо энэ Монгол суугаан гэдэг зүйлийг гарга тавиад одоо араас нь МӨНХ ТЭНГЭРИЙН УХААН гэдэг зүйлийг ингээд монголчуудаа оюун санаанд нь толиулж байгаамаа. Энд би МОНГОЛ Академийнхаа 10 жилийн ой зориулж МОНГОЛ Академид дөнгөж байгуулад би Монгол суугааны 100 цувралыг 11 бот номыг монголчуудад гарга тавьж ирсэн. Одоо бүхэл бүтэн 10 жил болцсон учраас өнгөрсөн 3 сарын 5-нд манай академи 10 жилийн ой өдөр өнгөрцөн. А бид нар энэ он нь учраас энэ онд нь 10 жилийн ой зориулсан ажиллагаануудыг өнөөдрийн энэ номын нээлтийн ёслолын үйл ажиллагаагаар эхэлж байгаамаа. Тэгээд нэгдүгээрт нь академийнхаа 10 жилийн ой зориулж бүтээсэн юм, хоёрдугаарт миний бас нэг 15 жилийн хөдөлмөр энэ номнуудад одоо дүгнэгдэж бичигдсэн байгаа. Дараагийн нэг юм нь бол би энэ зүйлүүдийг зүгээр нэг сэтгэлийн хөөрлөөр хоосон юмнаас гаргаж ирж яриаггүй. Энийг би квант онол, физикийн онол дээр үндэслэж гаргаж ирсэн. Тэгээд
маш товчхон, маш энгийн хэлж өгье. Өнөөдрийн орчин үеийн хүртсэн квант онолын олд амжилт юу гэхээр нөгөө атомын цөмдөх цөм чинь эгэл бөмсөөс тогтоод байгаа шүү дээ. Эгэл бөмс маань ерөөсө хоёр энэ бөөмлөг долгиолог гэсэн хоёр төлөв байдал зэрэг оршдог. Зэрэг. Бөөмлөг гэдэг нь бол бит бөөм, энийг бид нар бодит бөөм гэж хэлж болно. А долгиолог гэдэг нь хоосон бөөм, энийг бид нар хийсвэр бөөм гэж хэлж болно. Тэгээд өөрөөр хэлэх юм бол энэ эгэл бөмс чинь энэ бодит хоосон хоёр хэлбэрт зэрэг оршдог. Зэрэг оршдог. За ингээд энийг тухай ярих юм бол нэг айхтар квант онол руу орчин ингэ болчих. Энийг бүтцийн дуализм гэж нэрлэдэг юм квант онолд. Аливаа зүйлсийн бүтцийн дуализм гэж. За тэгвэл энэ квант бөөм гэж яриад байгаа юм чинь квант төлөв байдалд байдаг. Бодит байдалд байдаг. Квант бодит байдал гэдэг нь би одоо сүүлийн 30 жилийн хугацаанд гарсан квант онолын үр дүнгуудыг нэгтгэхэд 5хан зүйлээр хэлж болно. Квант бөөм нь бодит ба хоосон төлөвт зэрэг оршдог юм байна. Хоосон бөөм нь бодит бөөмийг үүсгэх хүчин болдог. Хоосон бөөм нь бодит бөөмийг үүсгэх хүчин болдог. Хоосон чанар бодиттой үүсгдэг гэсэн ийм онолын үндэс гарч ирж байгаа. Дараа нь хоосон бөөм бол үнэн буюу туйлын үнэн байдаг. Бодит бөөм бол хуурмаг буюу харьцангуй үнэн байдаг. Тэгэхээр бодит бит гэж ярьж байгаа бидний ойлгож байгаа зүйл бол 3D хэлбэрт урт өргөн нарийн бит хэлбэрээр оршдог учраас тэр байн хувьсдаг. Өнөөдөр Баттхан энэ эндрийн ард зогсож байна. Өнөөдөр Баттхан Монгол улсын иргэн болоод 70 жил насалсан байна. 70 жилийн дараа Баттхан байхгүй л болно. Энэ хуурмаг. 70 жилийн хугацаанд л үнэн болооч хуурмаг. Энэ эндрийн ард Баттхан 15 минут л зогсно. Дахиад 15 минутын дараа өөр. Тэгэхээр энэ бодит байдал бол хуурмаг хэлбэрээр оршдог. Энэ тийм учраас энэ бол харьцангуй үнэн. Энийний тухай бол Эйнштейн харьцангуй онолыг гаргаад тавьсан. Энэ бидний яриад байгаа хоосон чанар гэдээ байгаа чинь бодит чанараа үүсгдэг бөгөөд энэ бол туйлын үнэн юм аа л гэж. Квант онол энийг үндэслээд өөрөө батлаад гараад ирсэн. 3 дахь юм нь юу юм гэхээр 4 дахь юм нь квант бодил бол орчлонгийн үүслээс эхлээд өнөөг хүртэлх бүх мэдээллийг өөртөө тээж явдаг гэж. Энэ бидний яриад байгаа эгэл бөөмс гэдэг юм чинь 13.7 тэрбум жилийн өмнө их тесрэлтээр орчлон үүснээс хойш бүх мэдээллийг өөртөө тээж яадаг. Тэгэд хамгийн сонирхолтой нь одоо цагийн мэдээллийг нэмж өөртөө тээж яадаг. Тэгэхээр нөгөө торсон орон батлагддаг. Мэдээлэл бол нэг газараас нөгөө газар шилжиж шингэж явдаг гэж. Торсон орны онол энэгээр батлагддаг. За ингээд квант бөөм нэгэн зэрэг маш олон төлөвт зэрэг оршиж чадна. Квант онолын хамгийн сүүлд хүрсэн үр дүн энэ. Квант бөөм бол нэгэн зэрэг хэдэн сая жива төлөв байдалд нэгэн зэрэг оршиж чаддаг. Зөвхөн энэ бодит хоосон төлөвт зэрэг оршдог бол асуудал биш болсон. Тэгэхээр энэ бодит төлөв чинь болохоор хязгааргүй олон шинж төлөвтэй учраас нэгэн зэрэг янз бүрийн байдалд оршиж чаддаг. За тэгээд яг энэ 5 дахь үндэслэл бол хамгийн сүүлд сая хэдхэн жилийн өмнө нэгдлээ. Энэ квант бөөм нэгэн зэрэг маш олон төлөвт зэрэг оршиж чаддаг гэдгийг энэ Башкирийн их сургуулийн профессор Нажиф Валитов гэдэг хүний судалгаагаар тогтоогдсон. Энэ хүн юу хийсэн бэ гэхээр квант байдлыг тодорхойлсноор бурхан тэнгэрийгч тайлбарлаад байгаа. Тухайлбал Валитов өөрийн судалгаагаар ертөнцийн бүх объектууд хоорондын зайнаас үл хамааран хормын дотор харилцан үйлчилдэг гэдгийг баталсан. Онлоор бас туршлагаар баталсан. Онлоор бас туршлага. ертөнцийн бүх объектууд хормын төдий хоорондоо харилцан үйлчилж чаддаг гэж. Энд байгаа Баттхан тэнд байгаа мөнх тэнгэртэй, энд байгаа Баттхан тэнд байгаа галактиктай, энд байгаа Баттхан дэлхийн нөгөө өнцгт байгаа юу үнтэй харилцан үйлчилж чаддаг. Тэгээд энэ нотлохон дээр яасан юм хэр энэ харилцан үйлчлэл гэрлийн хурдаас хэтэрсэн хурдаар явагдаж байгаа тохиолдол боломжтой. Гэтэл бид нар саяхан болтол гэрлийн харьцангуй онолын төвшөнд гэрлийн хурдыг л таньсан. Гэтэл энэ онол бол гэрлийн хурдаас илүү хурд байгааг л баталж гаргаж ирээд тэгээд юмсууд хоорондоо гэрлийн хурдаас их хурдаар харилцан үйлчилдэг гэдгийг баталсан. Тэгээд гэтэл бидний ойлгож ирсэн юм бол гэрлийн хурдаар болохоор энэ харилцан үйлчлэл явагдах боломжгүй. Гэрлийн хурд удаан байна гэсэн үг. Гэрлийн хурдаас хэд дахин их хурд. Тэгжээж энэ харилцан үйлчлэл явагдах боломжтой болж. Тэгээд Валитов бол судалгааныхаа ажлын дараа бол энэ Ватиканы пап ламаас нэг захидал авсан. Тэр захидал таныг энэхүү шинжилгээ судалгааны ажлыг хийхэд түлхсэн
тэр үнэт санааг хязгааргүй үнэлэхийн зэрэгцээ энэ судалгааг наривчлан судал шинжилж баталгаажуулсан танд бид талархлаа илгээхээр шийдлээ гэж Ромын пап энэ валитов эрдэмтэнд загталтаа бичсэн байна. Тэгээд энэ хүн Библи, Тоороо, Коран судруудыг уншаад өөрийнх нь нээлт эдгээр судруудын мөн чанаруудаа таарч байгааг мэдэж хязгааргүй гайхсан. Тэрээр Бурхны судруудад Бурхан бүхнийг нэгэн зэрэг хардаг, сонсдог гэж байнга давтагдан бичигдсэнийг хэрэг Бурхан байдаг бол энэ чадварыг эзэмших боломжтой. Тархины нейроныг бүрдүүлдэг молекулын атомуудын давших, хэлбэлцэх, эргэлдэх хөдөлгөөнүүд нь бодлын процесс, таталцлын талбай ба цахилгаан сорон зүйн хүчний шулуун шингээлт, ялгаруулалтын үйлчлэгийг дагуулдаг. Тиймээс бодлыг материалик гэж үзэж болно гэсэн. Ийм дүгнэлтэнд хүрч. Тэгэхээр өнөөдөр бидний оюун санаа маш хоцрогдсон байна. Бид нар бол хоосон чанар далд ертөнц гэдэг юм байхгүй гэж бодоод явж байгаа. Гэтэл шинжлэх ухааны, физикийн шинжлэх ухааны